бас одоо эхлэхэд өнөө маргаашгүй эхлэн гэсэн цаг уха 60 жил болж байгаа тийм. Тэгэхээр бид нар энэ альва энэ төсөл одоо хийх гэж байгаа ажлуудаа нэг ирмэлмээр байна. Монгол улсын одоо эрх ашиг нэгт нь юу байх юм? Хоёрт нь юу байх юм гэдэг. Тэрний одоо мэдээж одоо захиргааны асуудал бол Монгол улсын зайлшгүй одоо үндэсний аюулгүй байдал цаашлаад Монгол улсын эдийн засгийн тэлэл бүхэл асуудалтай холбогддог. Тэгээ энэ асуудал маань явахгүй байгаа. Өнөөдөр одоо энэ талбай дээр ингээд залуучууд бас хэрсүүс ухаатсан байна. Чагсаж байна. Ажлаа сайн хийгээд байгаа байхгүй юу? Ажлаа сайн хий. За тав хүмүүс маань одоо тэр ард түмэн химнэх биш төр засаг маань бас химнэлтэй уриалаад одоо гаргаач гэж ингээд ийм л асуудлаар одоо залуучууд жагсаж байна. Ард түмэн бас хүлээлтэнд орсон байна. Яг өнөөдрийн бас бидний энэ асуудал гэсэн Эрдэнэбүрэнгийн захиргаа станц үнэхээр барьхаж байгаа бол яг газар дээр нь очиод тэр ажлыг санаачлаад хийх хүмүүс нь ажиллаад ингээд явуулмаар байна. Өнөөдөр 270 өрхийн асуудал шийдэх гээд 9 тэрбум төгрөг тавигдсан гэсэн тэр асуудал юу болж байна? Тэрийг тэр хүмүүстэй нэг бүрчлэн уулзаад хүмүүс малчд маань юу хүсэж байгаа гэхээр нөхөн албараа авъя, дээрэс нь өвлжин хаврын газрыг эзэмсэн байдлаар бас нүүлгэн шилжүүлэлтэнд авъя л гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ асуудлуудын шийдэл Монгол улсад өнөөдөр Эрдэнэбүрэнгийн захиргаа станц нэгт байгаад захиргаа эрчим хүч нэгт байгаа бол тэр асуудлуудаа шийдэж цаашаа маш яралтайгаар явмаар байна. Бас ажлаа таа бүхэн сайн хиймээр байна. За ер нь яг хоо олон одоо их усруудын талаар сайн дэлгэр сайхан гисүүн бол маш тодорхой ярилдсан шүү дээ. Тэр нүүрсний уурхаанууд яагаад болохгүй байгаа вэ? Санхүү тэр тарифын асуудлууд дээр ярилцаж болдгоо юм уу? Бид нар болохоор гаднаас болохоор 200-аас одоо 300 төгрөгөөр захиргаа эрчим хүч импортлцоод дотооддоо болохоор 100-аар одоо гаргадаг. Харамсалтай нь тэр хувийн хөвслүүд хэрвээ захиргаа станцуудыг барих болвол энэ 200 төгрөгийнх нь тарифын нөгөө тодорхой хугацаагаар хийлгээд ингээд явж болдгоо юм уу? За цаашлаад энэ их усрууд ярьж байна. Бас 24 он хүртэл энэ шугам сүлжээний өргөтгөл за мөн одоо хэдийн хэмжээний төсвөр ямар ажлууд хийх гэж байгаа талаар ер нь төлөвлөсөн том зураглал байна уу? За эднийг асууч. За 82 тамхи сайд. Эрдэнэбүрэнгийн төсөл чухал ач холбогдолтой төсөл. Би дөрөв энэ төслийн талаар ач холбогдлын талаар бас өмнө дурдж хэлсэн. Усан цахилгаан станд энэ цаг үед бол сэрэт эрчим хүчний их усруудаас Монгол Улсын эрчим хүчний системд хамгийн технологийн хувьд тохирж ажиллах их усруу гэдгийг хэлсэн. За баруун бүс өнөөдөр эрчим хүчний хэрэглэгээнийхээ 70 орчим хувийг Оросын холбооны усаас импортоор авч байна. Энэ станц ашиглалтанд орвол баруун бүсийг дотоодын ногоон их усруудаас цахилгаан эрчим хүчний хэрэглээг бүрэн хангах боломжтой болно. За би түрүү хэлсэн усан цахилгаан станц тохируулгын горимд ажиллаж чаддаг маневр сайтай их усруу учраас шаардлагатай үед дэд үцээ байгуулж чадвал төвийн эрчим хүчний нэгдсэн системд эрчим хүч нийлүүлэх За гормийн тохируулга хийх. Гормийн тохируулга гэдэг их маш чухал үг байгаа. Эрчим хүчний салбарын энэ цаг үед хүндрэлтэй байгаа нэг асуудал энэ гормийн тохируулга хийж чадахгүй байгаа. Би түрүү хэлсэн өндөр үнээр импортын эрчим хүчээр хийж байгаа. Энийг хийх юм чадамжтай их усүр байгаа. Тийм учраас Эрдэнэбүрэнгийн усан цахилгаан станцыг заавал одоо хэрэгжүүлнэ. Хэрэгжүүлэх ёстой. Засгийн газар хичээж ажиллаж байна. За ганцхан асуудал одоо тулгамдаад байгаа. Энэ бол нөлөөлөлд өртсөн иргэдийн асуудал байгаа. Бид нөлөөлөлд өртсөн иргэдийнхээ нөлөөллийг бүрэн арилгаж ойлголцож энэ төслийн арга хэмжээг явуулнаа. Үе шаттай арга хэмжээ авч байгаа гэдгийг хэлье. За харамсалтай нь одоо бас манай энэ ажлыг хуулиар гардан зохион байгуулах үүрэгтэй орон нутгийн нэгтлүүд бас хариуцлагагүй ажиллаж байгаа. Хариуцлагагүй үйл нэг биш удаа хийж байгааг одоо гişүү мэдж байгаа хаа. Ялангуяа одоо Ус аймгийн сумын одоо арцсан намаас сонгогдсон нөхдүүд одоо бодлоготойгоор зохион байгуулалтанд орж буруу ташаа мэдээлэл иргэдэд өг. Энэ одоо иргэдийг одоо төрхрөх зохион байгуулах ажлыг зохион байгуулж байгаа төлийн харамсалтай хэрэг байгаа бид бас удахгүй одоо холбогдох хууль тогтоомжийн нийлүүлж арга хэмжээ авнаа. За би нүүрсний уурхаан талаар би түрүүн байр сууриа илэрхийлцээ. Нүүрсний уурхааг энэ цаг үед бол дэмжиж байгаа. Хэдийгээр одоо хүлэмжийн хин ялгуулдаг ч гэсэн бид одоо улс орны одоо элчин хүчний хангамж за шаардлагын удмаас болвол одоо энийг тодорхой хугацаанд хийн дэмжиж байгаа. Харамсалтай нь одоо манай хувьшлийнхэн бас Төртөө ярьсан тохирсон гэрээгээр хүлээсэн үүргээ бол биелүүлж чадахгүй хүндрэл байгаа. Энэ хүндрэл нь бас өнөөдрийн эрчим хүчний хомсдолд ороход тодорхой хэмжээгээр нөлөөсөн гэдгийг хэлье. Өнөөдрийн байдлаар
эрчим хүчний нүүрс ашиглах технологиор ажиллах их үүсрийн зөвшөөрлийг 11 аж ахуй нэгж 6.5 гигаватт Монгол Улсын эрчим хүчний суурилагдсан чадлаас 5 орчим илүү хүчин чадалтайгаар нүүрсний станц барьхаар зөвшөөрөл авсан байж байгаа. Гэхдээ өнөөдөр ухаан хөдлөгийг тооцвол нэг ч станц ашиглалтанд ороагүй байгаа гэдгийг хэлье. Одоо шинээр авах их үүсрүүд дээр бид нэр бас дэмжиж байгаа. Үн тарифыг бол хувийн хвшлийнхний хийсэн техник эдийн засгийн үндслийг хянаатал бид нэр дэмжиж байгаа. Бараг л одоо эдийн засгийн үндэс техник эдийн засгийн үндэслэлд тусгагдсан үн тарифаар батлал өгөөл явуулж байгаа л да. Өнөөдрийн байдлаар батлагдсан зөвшөөрлөө авсан их үүсрүүд хувийн хвшлийнхний одоо хөрөнгө оруулалтаар хийхээр зөвшөөрлөө авч байгаа их үүсрүүд дээр бол нэг 6.3-аас 7.5 цент байгаа. Энэ бол хэрэглэгчийн үнээс 20-30% үнэтэй байгаа гэдгийг хэлээ. За бас дэлхийн энэ цаг үед шинээр баригдах хатуу төвшөөр ажилладаг их үүсрүүдийн үнэд ойролцоо байгаа гэдгийг хэлээ. Үн тарифаас болж хөрөнгө оруулалт за шинэ их үүсвэр барих хувийн хвшлийнхэн хязгаарлагдаагүй гэдгийг би одоо хэлж байна. За генерал гүшин тодруулъя. За яг энэ би түр хэлээд байсан л та маш том төслөө. Тэгээ одоо буцаагаад нэг арслан намын бурууч гэдэг юм уу? Сумын нам сумын даргын буруу гэд энэ том төслөө ингээ унаж болохгүй л те. Яг нөгөө юм олж харахгүй байна л гэж би хэлэх гээд байгаа. Тэгэхээр яг үнэхээр явуулах гээд байгаа бол тэр засгийн газрын одоо ямар бүрэн эрхтэй төлөөлөгч байх юм уу? Тэр баг одоо төслийн одоо удирдлага байгаа байлгүй те. Тэр хүмүүс очиод газар дээр нь ажиллаа. Өөрсдөө газар дээр нь яг гардаж ажиллахгүй альва ажил болгон ундгиймаа. Ер нь ярих нэг хэрэг тэр үйлдэл гүйцэтгэл хамгийн чухлаа. Тэгэхээр та бүхэн маань энийг маш анхаараа. Шалтгаан буруутан олыг бол хаанаас шалж болно. Тэгээ тэрийг улс төржүүлэхийг бол хэн ч чадна. Гэхдээ та бүхнээс одоо үр дүн л хүсэж байгаа шүү дээ. Тэгээ энийхээ төлөө л яваач ээ л гэж хэлэх гээд. За 82 наслын том их сайд. Гэшүүнээ би улс төрж өгөө би зүгээр бодиттой байгаа хүндрэлийг л сая нэр дурдаж хэлчихэ. Үнэхээр төвхтэй байгаа. Энэ жилийн хасын хугацаанд намайг ажил авснаас хойш энэ нөхдөд зохион байгуулалтаар энэ төсөл дээр бол үнэхээр хүндрэл өчрүүлж байгаа гэдгийг л би хэлсэн. А ерөн зүгээр ажиллахын хувьд бол төслийн нэгж яам орон нутаг хамтраад ажиллаж байгаа. Ажиллаж байгаа. Дасралтгүй ажиллаж байгаа. Бид хэвлэл мэдээлэлд ирж ажиллаж байгаа. Газар дээр нь ч ажлыг зохион байгуулж байгаа. Гэхдээ яг энэ нөлөөлөлд өртсөн иргэдийг нүүлгэн шилжүүлэх нөхөн олгоор олох асуудал бол одоо байгаа хууль эрх зүйн зөвлөлтөөр ерөөсөө л орон нутгийн үүрэг. Тэгээ орон нутаг өөрөө ингээд эсрэг байр суурьтай болчихоор хуу хөний байр суурь одоо төрийн хуулиар хүлээсэн үүргээ биелүүлэхгүй байгаас болоод маш том хүндрэл гарч байгаа. Би нэг л хэлсэн. Энэ ямар ч улс төрж байгаа шүүчлэр. За Булааны Бэйсийн гишүүн асуулт сууна. За энэ